За, hi guys, өнөөдрийн дугаараар Minecraft дээр ингээд skin гэж юу вэ гэхлээр ийм ямар ч хамаагүй хүн болох гээд байдаг штэ. Ийм дуртай хүн ийм хүн болох гээд хүсдэг штэ та нар. Яаж тийм хүн авах аргагүй гэхээр тэрийг skin гэдэг. Тийм болохоор яаж авах вэ гэхлээр Play Store-оос skins гэж хайгаад Wi-Fi руу орохоо мартчихаж зорчлоо. За, тэгэнгүүтээ skins гэж хайчихна за юу. Тэгэнгүүтээ ингээд юмнууд нь гараад ирнэ. Тэгэнгүүтээ за иж да. Доошоо ингээд ямартаж явна за юу. Тэгэнгүүт нэг юм зураг гараад ирнэ. За, би юу гэж хайлаа. А пи ингэж тэгэнгүүтээ ингээд хайч. Тэгэнгүүт энд голд нэг эмэгтэй, хажууд нэг хоёр залуу байгаад энийг татаад тэгэнгүүтээ татчаад open дээрээ дараад орно. Тэгэнгүүт та нарын дуртай хүссэн ингээд skin үүд ямартай ч эхнээс нь гарч ирж байна. За, би энийг сонголоо. За, тэгэнгүүт доор нь download гэсэн энэ дээр нь дарна. Тэгэнгүүтээ би татчихсан. За, тэгэнгүүтээ энэ нараа Two skin pack. Энэ нь болохоор зүгээр зургийг авчина. Two skin pack гэдгийг дарна. За, ингээд шууд бичлэг үзээд татсан. Минийх бол шууд ингээд татчихдаг. Тэгээ open гэсэн байгаа тэн дээр нь дарна. За, одоо ингээд миний татсан skin үүд энэ миний татсан skin энэ. Одоо X-Ray 2 Minecraft P гэсэн дээр нь дарах хэрэгтэй. Одоо дараад за ингээд Minecraft руу шууд өөрөө орчихно. Энэ нөгөө бүх нөгөө нэг тамирын юмнууд тэмдэглээ байгаа за юу. Та тэр зүгээр чат ботоос харж, чат бот нь бүх юмыг гаргаад ирдэг байхгүй юу? Ямар ам яасан гэсэн. Хууль хориг мориг бүгдийг гаргаж ирнэ. Энэ дээр ингээ бүх үйлдвэрийнх нь бичиг бичиг байгаа. Тэр эмэгтэй нүүр За, энэ угаасаа миний skin шүү, саяны skin биш. Одоо тэр нөгөө хүн ордог юм руу орно. Хэдүүлээ өмнө settings руу ороод оруулдаг штэ. Тэр шиг биш шүү. Шал өөр шүү. Шууд та нар profile гэсэн ийшээ орох ой ийшээ орох хэрэгтэй. За, тэгэнгүүт энэ хүн гарч ирж чинь хүнээ сонгож чинь хүн дээрээ дарна. Муу биш ээ. Хамгийн гоо сайхан алдартай шүү дээ та нар. Минийх жоохон гацаад идэв. За, ямартаа ч ороод ирсэн. Тэгэнгүүт энэ олон хүн байгаа энэ дээрээ дараад тэгэнгүүт хамгийн дээд талыг дарна. Тэгэнгүүт ингээ хүмүүс нь гараад ирж байгаа. Тэгээд хүн нь хамгийн доор гарч ирдэг. За, саяын миний сонгосон хүн бол энэ хажууд нь байна. Энэ байна. Тэгэнгүүтээ энэ дээрээ дарчаа гарна. Шууд гарна штэ. Шууд саяных дээрээ тавьчвал алга болчихдог. Ингээл skin тэй болно доо. За, одоо нэртэй болъё. Яаж ингэж өөрийнхөө нэрийг бичих аргыг харуулъя. За, ийшээ ороод биш хүн рүү ороод энд одоо гарч ирэх ёстой доо. Биш, ийшээ эргээд ийшээ дараад яагаад гарчихгүй юм? Ингэдэж штэ тэ. За, ингээ хүн рүүгээ ингээд тэг рүү нь орно. Тэг. Тэгээд энэ дээр дарна. Маск миск Go to Prime Settings гэж ороод маск нь гоё. Тэнгүүтээ энэ дээр дараад ингээд нэрээ бичиж. Тэгээ ok дараад гараад нэртэй. За, тэгээд skins маань ингээд боллоо. Гэхдээ энэ миний хамгийн муухай skin байна. Би энэ skin авахгүй. Одоо хэвчээ аваа чи. Би ийм skin. Би ийм skin. За, ингээд skin аваад болчлоо. За, тэгээд миний бичлэг таалагдвал like болон subscribe дараарай..